Тэгэхээр цаг уурын өөрчлөлтийг сарнуулах зорилгоор за хүлэмжийн хялбарлыг бууруулах зорилгоор дэлхийн нэгээр эрчимчний хэрэглээг сэргийлэх эрчимчний хүсрээс хангадаг болж байна. Тэгэхээр бид ч гэсэн бас Монгол улс энэ жишээт нийцүүлж одоо эрчимчний хүсрүүдэд барих ёстой. Эрчимчний салбарт авч хэрэгжүүлэх ялангуяа их хүсрэл талбай туслах хэмжээгээ бас энэ жишээт нийцүүлэх учиртай. За Монгол улсын хэмжээнд бол сэргийлэх эрчимчний их хүсрүүдээс нар салхины их хүсрүүд бол бас амжилттай явж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд нийт үйлдвэрлэдэг эрчим хүчний 17 орчим хувийг сэргийлэх эрчим хүчний их хүсрүүдтэй дотор одоо нар салхины их хүсрүүдээс бол үйлдвэрлэж хангаж байна. За харин усан дахлаа станцын хувьд бол би түрүүн тоолсон 1.7% үйлдвэрлэж нийлүүлж байгаа өөрөөр хэлбэл бид усан дахлаа станцаа энэ цаг үеэс төлхөө анхаарах ёстой. Төлхөө анхаарах ямар шаардлага байна гэхээр дэлхийн нийтэд одоо сүлжээд их түгээм дараад байгаа. Сэргийлэх эрчимчний төгсөлбөр гэдэг нэр томьёо байна. Энэ төгсөлбөрийн цаана юу байна гэхээр зэрэг сэргийлэх эрчимчний их хүсрүүдийн одоо дутагдталтай талыг арилгаж за нэгтгэдэг өөрөвлөлт одоо ПН нөх дутагдталгын арилгад нөхөж ажиллах чадвартай их хүсрүүдийг нэгтсэн байдлаар шийддэг болоод байгаа. Усан дахлаа станцын хувьд бол одоо тасралтгүй үйлдвэрлэл явуулдаг. За мэрэгжлийн хэлээр маневрлах чадвар сайтай. Өөрөөр хэлбэл богино хугацаанд эрчимчийг үйлдвэрлэх за шаардлага илүүдэл хэрэглээ бурсан үед одоо цогсох ийм боломжтой их усэр баг. Би дахиад хэлье. Сэргийлэх эрчимчний их усрүүдээс Монгол улсын эрчимчний энэ цаг үед технологийн горимд хамгийн их тохирсон сэргийлэх эрчимчний их усэр бол усан цахилгаан станц байна. За Монгол улсын хэмжээнд өнөөдөр хүртэл хийсэн судалгаагаар бол одоо 1700 орчим мегаватт юм. Өнөөдрийн одоо Монгол улсын эрчимчний хэрэглэлтэй дүүтгүүлт хэмжээний 11 цэгт усан дахлаа станд байгуулах боломжтой байна. Түүний нэг нь болвол өнөөдрийн одоо бид газар дээр нь ажиллаж байгаа эхний голын усан дахлаа станд байна. Энэ голын усан дахлаа станд дээр хоёр төрлийн техникийн тэнцвэр үнэлэлт бий. 1994 онд хийсэн 220 мегаваттын хүчин чадалтайгаар барих нэг хувилбар байна. За хоёр дахь хувилбар нь бол сая одоо танилцуулганд гарсан 2014 онд хийсэн за олон улсын компаниудаа дандаа энэ техник эдийн засгийн үнэлэлт хийж гаргасан байна. 315 мегаваттын хүчин чадалтайгаар ийм гол дээр усан цахилгаан станц барих боломжтой гэсэн техникийн тэнцвэр үнэлэлт байгаа. За ийм гол сэлэн мөрөнд цутгадаг. Сэлэн мөрний одоо урсцын 3/1 бүрдүүлдэг энэ гол байгаа. За сэлэн мөрөн хил дамжин урсаж орсон холбооны улсад байрладаг. Байгаль нуур цутгадаг. Орсон холбооны улс байгаль нуура дэлхийн өвийн хороонд бүртгүүлсэн. Тийм учраас орсон холбооны улсын талаас за ийм голд Монгол улс эрчим хүчний барилга байгуулах нь сэлэн бүрийн урсцад геологийн олон зүйлтэд бас байгаль нуурын урсцад геологийн олон зүйлтэд нөлөөлтэй эсхийг тодорхой болгож өгч хэл гэдэг юм хүсэлтийг гаргасан. За энэ хүсэлтийн дагуу бид за ЮНЕСКО-с бидэнд энэ нөлөөллийг хийх үүрэг даалгавар өгсөн. Энэ үүрэг даалгаврын дагуу бид олон улсын нээлттэй тендер зарлаж ийм хэмжээний ажил хийх чадамжтай олон улсын компанитай гэрээ байгуулад үнэлгээний ажил явуулж байна. Өнөөдрийн байдлаар энэ үнэлгээний ажлын гүйцэтгэлийг 85 орчим хүртэл байна. Гэрээгээр энэ оны 10 сарын 31-нд гэхэд энэ үнэлгээний ажлыг дуусгаж Монголын тал хүлээж өгсөн. Бид энэ үнэлгээний дүнг Оросын холбооны улс ЮНЕСКО-гийн дэлхийн өвийн хороонд төргүүлж дэлхийн өвийн хорооны 46 дахь орчмонд оруулах ёстой. За энэ үнэлгээ одоо баг нөлөөлттэй гэж харах юм бол бид эхний гол дээр саяан ярьдаг хоёр хувилбарын аль нэгээр нь усан цахилгаан станц барих ажлыг үргэлжлүүлэх боломжтой болно гэсэн үг.